За. Ажил нь дууссан уу? Дуусчлаа наа. За. Манай хоёр өстө хөөрхөн охидууд байна шүү. Баярлалаа наа. За, эгч чинь цалингаас нь 50 мянга хасаад хийчлээ шүү. Миний дүү нөгөө хог могоо хаяагүй байлээ. Эгч чинь чиний цалингаас 60 мянга хасаад хийсэн шүү. Миний дүү нөгөө тикэнд ороо баахан юм хасагдсан байлээ. Эгч чинь юу хасаасныг бас мэддэггүй. Би чигээ чи хасаагүй штэ. Яагаад хасаж байгаа юм? Чи юу гэдэг? Хоёр одоо жоохон юм биш юу, аймар хэл амтай юм? Ямар шир авгаа вэ? Насан хүрээгүй хүүхдийг би өдөржингөө 100 мянган төгрөгөөр ажиллуулъя гэлээ. Чамаас би 50 мянган төгрөг хасаад 51 өгөх чинь болоо юм шүү. Ямар даварцаа хоёр юм юм чи. Би ажил төрөлтэй юм шүү заа юу. Та хоёр шиг ийм нялхансан юмнуудтай би ингээ шалчганаа зогсоод байдаг хүн биш заа юу. Үгүй! Хүүе эгчээ, та чи яасан уддсан бэ? Би таны араас 2 цаг залгалаа штэ. Ядаж утсаа авч чаддаггүй юм уу? Би ч бас ардаа ар амьдралтай гарч ирэх гэж нөхөр шуухад гаргахгүй маргахгүй гээд арай гэж нэг юм худлаа үнэ ярьж байж би найзуудтайгаа гарах гээд гарч ирж байна. Энэ сайхан сэтгэлийг чи үхсэндээ ингэж өөдөө солиороод байгаа юм усан чавах чи. Мэдрэл муутай мал бацаанууд заваан ийм увайг юм усан таглаанууд чи харваас 2010 хэдэн оны юм уу бацаан байна заа юу чи. Эгч чинь бол 1900-аад оны хүн шүү заа юу. Дуугаа наа машинаа гаргаж 2 цаг өөрөө чи ардаас залгалаа штэ. Тэгэл яа тийм би гарч ирж байгаа юм шүү. Энэ араа Цагдаа дуудан шүү. Бүлэглэн гэмт хэрэг шүү заа юу мó хоёр нь тусаа. Цагдаа дуудан шүү. Хүний амьдралд зөндөө юм тохиолддгийн шүү заа юу миний дүү нараа. 2 цаг ямар шалтгаанаас болоод гарч ирээгүй ах вэ? Хүүе эгчээ. Та хоёр бас муухай байгаа байхгүй юу? Та нар өөрсдөө миний насан дээр ирнэ. Хүнтэй сууна. Хүний өмнөөс хүнтэй суусан юм шиг. Амьдрал чинь заагаад өгнө дөө. Заагаад өгнөө. За юу. Яана их чи уучлаарай. Өө. Яана их чи. Яана их чи. Яана уучлаарай. Зээл. Уучлаарай. Я баяртай баяр. Яа. Яа, яагаад энэ ертөнцийн хамгийн хүний хөлгөнүүд. Өгөл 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 өгөл. Яагаар энэ мө хорвоогийн хар бүтэлгүүн новшноо заавал намайг мөрлөдий. Өнөөдөр 15 хүн мөрлөж байгаа байхгүй юу? Яа. Яа. Энэ мөн новшноодоос болж би ингэж хохирж байгаа байхгүй юу? Харин харин харин. Яа. Энэ мөн гөлөг. Үгснээ ээж уурласан чи тэнэг. Яа. Өөр юм. Үгснээ ээж уурласан..